Талархлын үг бүр үнэ цэнтэй боловч бид хамгийн сэтгэлээ шингээсэн нэг захидлыг шалгаруулах ёстой. Шалгарсан хайр дүүрэн тэр нэгний талархлын захидлын эзэнд бид дээд зэрэглэлийн тансаг Английн Draw Natural 1993 брендийн 24 каратын цагаан алтан навчийг тавайлган урласан гангар шаазан 6 хүний 36 ширхэгтэй оройн хоолны иж бүрдлийг айл гэрт өнгө нэмж ишгэлэх болтугай хэмээн өргөн барья. Мөн дэлхий даяар сүүлийн үед тренд болоод буй арьсны бүтцийг эсийн түвшинд сэргээх хамгийн залуу буюу хувийн цуснаас гаргаж авсан үүдэл эстэй арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд. Боловсорч гүйцэн улаан хүн орхиодойг 5 жилийн турш уламжлалт аргаар эсгэж орчин үеийн дэвшилтэт технологитой хослуулан гаргаж авсан өвөрмөц жор бүхий арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд. Энэ бүгдийг эрхэм хүнд тань бэлэглэх болно. Талархал гэдэг хэн нэгэнд өгч болох хамгийн үнэ цэнтэй бэлэг.